уildverchnii evlel. Mongoliin uildverchnii evleлийн холбоо хэмээх төрийн бус байгууллага алсар их хөрөнгөтэй газар байлаа. Зах зээлийн эхэн үйдлэг ихэд тэтгэвэр тэтгэмж тавьдаг, төв талбайг дөрсөн 2 ч офистай, спорт залтай, уулын ам болгонд 130 гаруй цуслантай, аймаг болгонд контортой, Ахмадын соёлтой, хүнсний ногооны өргөн уудам талбайтай, 20 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгөтэй, 650 сая төгрөгийн бэлэн мөнгөтэй, 300 гаруй автомашинтай, адуу үхэр хонин сүргийн сүрүүтэй эзэнт гүрэн байжээ. Эзэнт гүрэн шиг өргөжин тэлж явсан Mongoliin uildverchnii evlel бол яаж хулгайлж хувааж иддгийн том жишээ. Хэдэн 10 сая жилийн тэртээ ийм амьтан байсан юм шүү гэдгийг гэрчлэх динозаврын арга яс шиг төв авсал үлдгэшвтэй. Гэхдээ их юмны үлдгэдлэг гэсэндээ олж хайсан үлийн цөөврүүдийг хоолоод байх юмдээч ингээд сүүлийн хэдэн жилд гарсан хулгай luivaраас цухас хаан өгүүлээ. Mongoliin uildverchnii evleлийн холбооны харьяа 10 өмчийн байгууллага байсан. 10 өмчийн байгууллагаас одоо 7 өмчийн байгууллага болгочоод байна. Энэ хоёрын хооронд бол одоо шамшигдуулалт бол гарч байгаа гэж би үзэж байгаа. Санхүү хариуцаж явж исэн хүний хувьд одоо бас идэж уусан юм шиг сэтгэгдэл төрүүлээд одоо энэ ойрын хэвлэл мэдээллийн улсуудын юунд одоо үннийг нь бол хэлэх ёстой юм байна. Олон мянган гишүүд манаас харж байгаа. Шилэн даасны хуулиар бол одоо төрийн байгууллагууд бол одоо ерөнхийдөө шилэн даан судлах ёстой байдаг. За манай uildverchnii evleлийн байгууллагын онцлогийн хувьд бол яг цаашдаа бол uildverchnii evleлийн байгууллагууд хүн ер нь шилэн даансыг бол тодорхой одоо хуулийн дагуу бол одоо бид хүн хууль байсан байгаагүй бид хөтлөе гэж бодож байгаа. Баримт 1. Uildverchnii соёлын ордон гэж бий. Ерөнхийдөө бол хошин шогийн хамтлагүй тоглолт хийж орлого оруулдаг газар. Үүний хажуу талд модтой цэцэрлэг байсан. Нэг их том биш ч гэлээ 700 квадрат метр хотын А бүст байрладаг гэдгээр үн хөрөх байсан газар. Байсан гэхийн учир тус газрыг Mongoliin uildverchnii evleлийн одоогийн удирдлага Max Group-д 500 сая төгрөгөөр зарсан байгаа юм. Тэгээд 500 сая төгрөгөөч авалгүй хэвсэн цэрээр бартер хийжээ. Тэр хэвсэн цэрээ альфа зочид буудалдан дэвссэн гинэ. Шинжээ шидийн үсэж байгаагаар ямар ч мулгуу бизнесмен 500 саяын хэвсээр солихгүй газар юм билээ. Газраа заран хэвсэн цэр авах шаардлага байсан уу? Хотын А бүст байрлах газараа хэвсэн цэрээр сольдог байгууллага гэж байх уу? Uildverchnii evlel бол газар зарах эрхгүй. Их хурлаараа энэ газар эзэмшлийн газрыг зарах эрх биднэрт бол байхгүй. За ийм учраас бид нар эзэмшиж байгаа газараа эргэлтэнд оруулахын тулд манай санхүү аж ахуйн газар ерөнхий зөвлөлийн гишүүд бол 2013 оны 3 сарын 4-ний ерөнхий зөвлөлийн хурлаар 7 том бүтээн байгуулалтын ажил хийсэн. Тэрний нэгэнд бол одоо мэлми гэдэг байгаа эмнэлэг дээр 12 давхар орон сууц байрна. Uildverchnii evleлийн гишүүдийн эв санаагаа нэгтгэх талбай болгоно гэж ийм 2 том үндсэн бүтээн байгуулалтын асуудалд орсон. Тэгээ одоо та нар ингээ хардаа зориултын бас 6-7 давхартаа барилга орчихсон. Юу явах гэж байгаа юм тодорхойгүй. Манай сайхан ордон ингээд бас Монгол улсын нийслэлийн нүүр царай болсон ордон болоод ингээ хаагдсан байгаа шүү дээ. Баруун талын мэлми гэдэг эмнэлгийн тухай ярьж байгаа шиг байна. Бид 12 онд бол орон сууц байруулна гэсэн шийдвэр бол гаргуулсан. Өөрчлөлтийг бол эмнэлгийн одоо өөрчлөлт болгосон явдгийг би мэдэхгүй байна үнэнгээ хэлгээд. Тэр ерөнхий зөвлөлийн гишүүдэд эзэмшлийн газар зарах эрх байхгүй. 500 сая төгрөгөөр зарсан байд. Өнөөдөр 500 сая төгрөгөөр биднэрт бол одоо 2 өрөө 5 байрны үнэ. Энэ нэлээ мөнгөтэй улсуудад бол тансаг 2 өрөө байрны үнэнд хүрэхгүй юм шүү дээ. 500 саяыг бол одоо надад асуулгаар тавихтаа Max компанид манайх бол зарсан юм. Үг нь бол тогтоолоор. Тэгэхээр Max компаниас тэр жилдээ бид нар зөрүүлээд хэвс авсан, хэвс дороож авсан. Баримт 2. Шаргадны ойролцоо Mongoliin uildverchnii evleлийн ногооны талбай байсан байгаа юм. Жингээр дундарсан жирмийн цагаан нуур гэдэг жилээс жилд хомигдсон газруудаа зайлуул. Хэдэн жилийн дараа 1.6 га газар үлдсэн байгаа бөгөөд өдгөө ормөргүй болжээ. Барилгын компани иргэдэн ярьж байгаагаас үзвэл мөн жижиглэн зарж орхижээ. Зарсан мөнгөний бараа сүрэг байдгүй. Баян зүрх дүүргийн 13 дугаар хороонд манайх 1.6 га газар хүнсний ногоо тарьдаг байсан. Одоо бол тэр газрыг бол манай үйлдвэрлэлийн үйлчлэгээний төвийн төв хариуцж газраа бол хариуцдаг. Энэний төлөө бол ажиллаад яваад ийн гэдэг. 13 оноос хойш бол борооны дараах мөнх шиг
айлуудаар бүжигдсэн. За тэнд очиод одоо та нар хууль бусаар одоо ингээд энэ газар дээр ингээ байрлуулчлаа гэхээр албан ёсны бид худалдаа даалсан ч гэх мэдээлэл өгдөг, зарим нь нохоо гахаатаа хөөж дуусдаг тийм л асуудал байдаг. Энэ асуудлын талаар бол бид нар ер нь манай дөрмийн хүрээнд санхүүгийн асуудлыг бол Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны дид ерөнхийлөгч Эрдэнэт хариулт өгөх ёстой гэж би боддог. Зарч яаж хийдэг газар? Зарч энэ газрын алба энэ хорол мэднэ гэл айлуудад хоёрлоо. Одоо ерөөсөө нонгон мод байдаг газар ах. Гүмнийг мэдсэн жил ерөөсөө айлууд аваад байхгүй болсон шүү дээ. Унаг яхаа те ногоо цагаагаан тарьжижсэн болохос байгууллагатаар ч гэсэн бас хэрэгтэй л байсан байлгүй. Энд чинь гоон зангууд нь бол хоолоо хийдгэлээс шүү дээ. Баримт 3. 100 айлын ойролцоо Монголын үйлдвэрчний эвлэлийн ажилчдын хашаа гэж байлаа. Бас л багас жижигрээд ирэхээр нь үлгсэн квадрат метрийн Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооноос хашаалаад авчээ. Их юмны үлдэгдэл газрыг Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны удирдлагууд хотын даргатай зөвшөөрсөн дээрээр Бэрэн компанид 2 өрөө баяраар заржээ. Та бүхэн боддоо 100 айлд тийм хэмжээний газартай байсан бол та тэр бум төгрөгнийхээ суучих нь үстэй бас болоогүй. Нөгөө 2 өрөө байр нь орс сорггүй, огтон сүүлгүй алга болсон гэж. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны агуулга барилдаг гэсэн Сүхбаатар дүүрэгт Монголын үйлдвэрчний эзэмшил газар татвараа төлөөд явж байгаагийн хувьд бол бид одоо энэ газраа үр өгөөчд эргэлтэнд оруулах ёстой гэд нийслэлийн газрын алба тэр үед нийслэлийн засаг дарга байсан мөн хоёргоод бол одоо ингэж хандаж асуултыг бол тавьж ирсэн. За энэ эзэмшлийн газар дээр Монголын үйлдвэрчний эвлэлийн гишүүдэд өөрөөр хэлэх юм бол орон сууцны төлөвлөлтөнд орж байгаа юм бол үйлдвэрчний эвлэлийн гишүүдийг хөнгөлөлтөө үнээр оруулах ийм боломжит 2-3 хувилбарыг бол гаргаж байсан. За ингээд энэ бол аваа шийдэх шатны төвшөнд бол явагдаж байсан. Одоо ингээд сонсоход бол 2013-4 оны үед 2 өрөө байрны мөнгө өгсөн гэж сонсогдож байгаа юм. 2 өрөө байраар яахад бид тийм ээ хэдэн мянган ажилтнууд энд бол аюул их сэтгэл зүрхээ зориулж яваа ажилтнууд их биш дээ. Орох оронгүй байна. Бас ялгаа байхгүй. Эднэрт бол өгчгөл байсан юм баггүй юу? Баримт 4. Монголын үйлдвэрчний эвлэлээс уйлдвэрчин хотхон гэдгийг барьсан байгаа юм. Ингээд 180 айлын орон сууцнд хөгшин залуу ажилтнууд ахмадуудаа 1-2 өрөө байранд оруулжээ. Аргагүй л баян хөрөнгөтэй газар гэсэнтэй квадрат метрийн 800 мянган төгрөгөөр үнэлжээ. Гэтэл тэр байрнаас нь 40 ширхэг байрны мөнгө согт утсан байгаа юм. Өөрөөр хэлбэл 40 ширхэг байр хэнд өгсөн ч тодорхойгүй. Эрж сурдаг эрхэм дарга нар чалга харин ерөнхий нарийн бичгийн дарга гадиан ахмадын орон сууцнд орохгүй гэсэн учраас нөхөн төлбөр 42 сая төгрөг бэлнээр авсан байдаг. Тэр 576 айлын 2 том орон сууц орсон. Тэр үеийн ерөнхийлөгч Ганбаатарын санаачилсан манай санхүү аж ахуйн алба энэ дээр бол бас маш сайн ажилласан. Манай ерөнхий зөвлөлийн орон нутгийн холбоотын дарга нар сэтгэл зүрхээ гаргаж иж энэ төсөлд бол лиг бол амжилттай хэрэгжүүлсэн. Төслийн гэрээний хэлцэлд бол 180 айлын орон сууц авна. Түүнээсээ бид нар 120 айлыг бол оруулсан. Ойролцоогоор 570 хүн одоо амьдралын түвшнийг сайжруулсан. Тийм л баяртай үйл явдал болсон. Түүний зөрүү 40-од одоо өрөө буюу 2 өрөөг бол энэ зочид буудлаа санхүүжүүлэх үүднээс эргэлтийн хөрөнгийг бид тооцсон байсан борлуулсны үр дүнд. Баримт 5. Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны төв офистай залгаад спорт зал байсан байгаа юм. Тэр спорт залыг тус холбооны ерөнхийлөгч асан Мөлхөө сайд хэмээн алдарсан Шибат хоёрын хүү авчихсан түүхтэй олон жил шүүх цагдаа болсны эцэст тохиролцоонд хүрчээ. Өдөө баригдаад байгаа 16 давхар шилэн барилгаас нь 750 квадрат метр офис авахар гэрээ хилцэл хийсэн байдаг. Оргүй алдаснаас охин тавилдсан дээр гис юм уу да. Гэтэл 200 квадрат метр нь дутчихсан олдхон байжээ. Учир энэ сургал бас одоогийн дэд ерөнхийлөгч Эрдэнэт найз нарынхаа хамтаар наас цааш болгосон сурагтай. Тэр чин биеийн тамирын спортын хороо гэж байсан шүү дээ. Ингээд заал байсан байхгүй юу. Тэрийг 99 онд манай үйлдвэрчний эвлэлийн холбооноос тэр бямд орж гээд Манука компани захиралд бол түрээслүүлсэн. За тэгээд түрээслүүлээд байж явах явцад бол бямд оржин маань одоо үйлдвэрчний эвлэлийн одоогийн нарийн бичгийн дарга Адиагийн зөвшөөрлөлтөө зээл аваад манай тэр спорт залыг бол одоо Манука компани эзэмшилд нууцаар оруулсан байдаг юм. 6 жил хөөцөлдөж 4 шатны шүүхээр орж жагаад энэ юугаа
хоолны газар буюу спорт залаа эргүүлэн авсан юм. Эргүүлээд аваад энд хөдөлмөрийн ордон барья. За тэр 700 м квадраттай талбай дээр дундын эзэмшилтэй одоо барилга барих хөрөнгө оруулагчийг бид хайсан. За тэгээд Улаанбаатар банкта хамтран ажиллах гэрээгээр уг ордон маань бол баригдаад бол гүйцсэн. За үүний 700 м квадрат талбай нь бол манай өөрийн өмч буюу иргэд хөдөлмөрчдийн эрх ашигыг одоо хамгаалсан үйл ажиллагаанд санхүүжүүлэх үйл ажиллагаанд эргэлдэнэ. Манай төмөр замын үйлдвэрчний эвлийн холбоо авсан гэж сургалт гараад байгаа юм. Саяын хэвлэл мэдээлэлээр бол одоо дэд ерөнхийлөгчийн найз нөхөд авсан гэдэг асуулгыг надад бол тавьдгийн. Одоо тэр асуулгыг бол одоо дэд ерөнхийлөгчөөс л асууна. Баримт 6. Монголын үйлдвэрчний эвлийн холбооны ерөнхийлөгч Амгаланбаат дэд ерөнхийлөгч Эрдэнэбат нар 3 жилийн хугацаанд 4 автомашин авч өмжээ. 130 сая төгрөгөөр Escalade, тус бүр нь 30 сая төгрөгийн үнэтэй Toyota Camry, Toyota Crow машин авч сэлгэн ундаг байх юм. Монголын үйлдвэрчний эвлийн холбооны ихэнх офисууд давхар түрээстэй ашиглалтан муу алдагдaltaй явж ирлээ. Тиймдээч тус холбооны боссууд 300 гаруй сая төгрөгийн машин хөлгөлдөг үз. Crow-ыг Camry 2 авсан. Takahama Escalade гэдэг маркийн Америк машин. Тэгэхээр хос нагаар л явах үүрэгтэй л болсон юм шиг байна. Баримт 7. Үйлдвэрчний эвлийн холбооны өмчлөлд одоохондоо байгаа 500 сая төгрөгийн хэвсэнцэр дэвсч 450 саяын ажил дүг агааржуулагч тавьсан альфа зочд буудал нь ашиг орлого муутай гэж ихтэйхэн. Тийм учраас тус зочид буудлын дарга энх маллай сар бүр хувь хүнээс 5-аас 10 сая өндөр хүүтэй зээлэн альфа зочид буудлан ядан чадан ажилуулдаг гинэ. Тэр зээлсэн мөнгөний Монголын үйлдвэрчний эвлийн холбоо сар бүр дуулуур таяа төлөх юм яа. Шин зочд буудал явуулаад ялангуяа эдийн засгийн хямралтай үед бол буудал бол хүндрэлтэй байдаг. Манай төрийн бус байгууллага гэдэг банкуд зээл ерөөсөө өгдөг. 5 сая төгрөгийг тодорхой хэмжээний электрон бараа авахын үүднээс урьдчилгаа яаралтай шийдэх үүднээс нэг удаа аваад эргүүлээд төлсөн юм байлээ. Энийг бол Монголын үйлдвэрчний эвлэлээр төлж байгаа юм байна. Дэд ерөнхийлөгч Эрдэнэбат гэдэг хүн нэг удаа 5 сая хүүтэй зээлсэн гэж авснаа хэлсэн ч олон удаа хүүтэй мөнгө авсан баримт байх юм аа. Арай дэнд нэд альфа зочид дуудлаа хариуцсан энх манлай үйлдвэрчний эвлийг хүү төлөгч зээлдэгч болгож хандлаа, цадлаа одоо болох юм биш үү? Баримт 8. Тус байгууллагын 100 жилийн ойн өсөр болж байна. Амгаланбаатар Эрдэнэбат Адианар улс орноо тойрон аялж явна. Эмч багш нар ажил хаян тэмцэж байхад эрхэм дарга нар хөвсгөл далайн эрэг дээр хундагж ингээд үлэн бэндичлээ. Мөн бужигнолдож байхад дорногов аймгаас баярын мэнд хүргээстэй. Нийтдээ 300 сая төгрөгийг баярын арга хэмжээнд зориулж байгаа юм гэх юм. Аймаар уу. Алтны компаниуд ингэж тэмдэглэж чадахгүй үсттэй. Монгол улсад үйлдвэрчний эвлийн хөдөлгөөн үүсээ 100 жил болсон. Гадаад дотоодын зочин төлөөлөгч нар ирсэн. Нийтдээ бол бид нэг яг үйлдвэрчний эвлийн холбооноос гарсан мөнгө гэх юм бол нэг 100 хүрэхгүй сая төгрөг байгаа шүү дээ Монголд. Зарим салбарын сайдны зөвлөлд үйлдвэрчний эвлэл орсон. Зарим орон нутгийн үйлдвэрчний эвлийн засаг даргын зөвлөлд үйлдвэрчний эвлэл орсон. Харин хяналтыг тавих гэж бид тэр зүйлийг чадхаа бэхжүүлэх гэж тодорхой хэмжээний мөнгө авсан юм. Гэтэл энийг говьж мушгаад ингээд шийдсэн зүйл байна гэдэг зүйлийг хэлсэн. Окей. Баримт 9. Соцны нийгэмд Монголын үйлдвэрчний эвлийн сүрэг гэж хэдэн мянгаар тоологдох нуур далай шиг мал бэлчдэг байлаа. Зарим аймагуд бэлчээр идэж хингээд оруулдаггүй үе байсан юм шүү дээ. 2000 оны дунд үеэс илэрхий хорогдсоор мянган хон ямаа үлдсэн. Үхэр адуу бол хамгийн ихэнд дуустдаг юм билээ. Монголын үйлдвэрчний эвлийн даргын хамаатан садан малчин залуус хулгай далдчихлаа, чон нохойд идүүлчихлээ, зудууд уруудуулчихлаа гэдэг. Бусад айлын мал өсөөл байдаг. Монголын үйлдвэрчний эвлийн үржидгүй мал өдгөө буурсаар 160 орчим хон ямаа үлдсэн. Уг нь бол зуд турхан болоогүй он жилүүд байсансан. Малчид маань хадлан тижээлгээд мөнгө сохуулаад явах юм яа. 100 жилийн ойн хүрээнд эрхэм дарганаар үлдсэн хонио бүгдийн цоогөлчихгүй бол ирэх жил 30 орчим л үлдэх нь дээ. Бид нар бол социализмын үед бол 2000-аад малтай байсан юм билээ. За 96 97 оны үед бол манай тээвэр үйлчилгээний төв, үйлдвэрлэл үйлчилгээний төв бол ойролцоогоор 1000 холд авсан толгой малтай байсан. 2016 оны тооллогоор бол 167 малтай болчиход байгаа юм. Хамгийн ноцтой хаалтын гэрээний тухай.
2014 оны 5 дугаар сарын үнэн сониноос эхлээд бүх сайтуудыг шүүрдээд үзээрэй. Засгийн газар Монголын уйлдвэрчний хэвлэлийн холбоотой 760 сая төгрөгийн хаалтан гэрээ хийлээ гэсэн мэдээлэл гарч ирнэ. Энэ гэрээний үндсэн дээр 2014 оноос хойш багш эмч болон төрийн албан хаагчдын цалин нэмэгдээгүй юм билээ. Ерөнхийдөө бол Монголын уйлдвэрчний хэвлэл гэдэг байгууллага эмч багш нарыг жагсаахгүй, өдөөхгүй байх үүрэг хүлээжээ. Цаг тухайд нь эмч багш нарын цалин хөлсийг нэмээд явсан бол одоогийнх шигээ доод ёроолдоо хүрэхгүй л байлаа. Ер нь Монголын уйлдвэрчний хэвлэлийн холбоо ямар байгуулга юм бэ? Засгийн газартай хэлцээрт орж тэмрэлдэх ёстой юм уу гэдгийг гишүүд дэмжигчид хэлэх биз. Хаалтан гэрээ одоо ч хүртэл үргэлжилж байгаа бололтой. Засгийн газартай хаалтан гэрээ хийжээ гэж. 2013 онд үйлдвэрчний хэвлэлийн байгууллага маань засгийн газар болон төрийн бус байгууллагуудад засгийн газараас төрийн зарим чиглэлийг төрийн бус байгууллагаар гүйцэтгүүлъя гэдэг юм чиглэл гарсан. 680 сая төгрөгийн одоо ийм хэмжээний төслийг бол авсан. Нийтдээ 36 гишүүн байгууллага хөдөө орон нутагтаа хэрэгжүүлэх зорилгоор энийг бид бүхэн аваад нийт 36 гишүүн байгууллагуудаа бол одоо тодорхой хэмжээгээр нэг 5-8 сая төгрөг авчиад одоо хувааж өгсөн. Засгийн газраас авсан 680 сая төгрөг, нэмэлтээр авсан 80 сая, мөн 50 сая төгрөг, нийт 810 сая төгрөгийг 36 гишүүн байгууллагуудаа 5 саяар нь тараагаад өгсөн хэмээн хэв нэг тайлбарлаа. Нэг гишүүн байгууллага 5 саяыг өгсөн гэж тооцоолон бодоход 180 сая болно. Үлдсэн 630 сая төгрөг хаач ба. Зарим гишүүн байгууллагууд 5 биш 1 саяыг авснаа хэлж байх юм. Энэ үнэхээр хэрээс хэтэрсэн эрх мэдэл хэтвчэн зузаадгсан гэмт хэрэг. 630 сая төгрөг шүү дээ. Багш эмч нарын тэмцлийг Монголын уйлдвэрчний хэвлэлийн холбоо дөрвтэй дэмжлэг үзүүлсэнгүй. Монголын уйлдвэрчний хэвлэлийн холбооны ерөнхийлөгч Амгаланбаатар ерөнхий сайд хүрэл сүхэд сонирдуулга гэсэн сонин зүйл хөргүүллээ. Сануулга, шаардлага биш сонирдуулгада хөнжлийнхэн хэмжээг томсгорой гэсэн байгаа юм. Энэ юу гэсэн үг вэ гэвэл мөнгөтэй болоод эмч нарын цалиныг нэмнэ гэсэн санааг нь илт дэмжсэн утга юм. Эдийн засгийн хүндрэл, дан сулайсан гэх хэрнээ сонгуулиар хүүхдийн мөнгө, эрдний хишиг, ахмадын хишиг тараачдаг улс төрчилж үү. Өнөөдөр л гэхэд 5 тулгын компани орлого 500 гаруй тэрбумаар давчглаа. Хааш нь хийхээ мэдэхгүй булаалдаж байгаа нөхдүүд эмч багш нарт 100 тэрбумыг шидчихтэл асуудал намжина үстэй. Хамгийн ностой нь эмч багш нарын цалинг нэмэх нэмүүлэг сонирхол алга. Ухаан уйлдвэрчний хэвлэлийн дээрх баримтууд өмч хөрөнгийн талаарх мэдээллийг авилгатай тэмцэх газар, эрүүгийн цагдаагийн газарт шалгуулах нь зүйтэй. Одоо ийм ухаан уйлдвэрчний хэвлэлд шин салхи, шин өдрөлөх хэрэгтэй байгааг иргэд хөдөлмөрчдөөс хүсэж байна. Ухаан уйлдвэрчний хэвлэлийн аврыг гэсэн гишүүдийн хөдөлгөөн үүсч тэмцэж эхэллээ. Үйлдвэрчин бол зарчмынхаа дагуу ажиллаач. Засгийн газраас хараат бус байгаа чи. Ялангуяа санхүүгийн хувьд бол 100% хараат бус байх ёстой. Хоёрт эзнээсээ хараат бус байх ёстой. Тэгжээж өнөөдөр хөдөлмөрчийн эрх ашигын төлөө үйлдвэрчин маань явнаа. Өнөөдөр үйлдвэрчин маань гишүүдийнхаа хөдөлмөрчин жирийн гишүүнийхаа төлөө өнөөдөр нэг бүрчлэн хурж ажиллах ёстой юм а гэдэг одоо бид энэ ташрамд бас хэлж байна. Хэвлэлийн байгууллага сүүлийн одоо жилүүдэд одоо маш хангалттай ажиллаж байгаа. 2013 онд бид нар атар талхыг 600 төгрөгөөр авдаг байсан. Гэтэл одоо 2017 онд атар талхыг 1200 төгрөгөөр авдаг болсон. Энэ хооронд бол цалин хөрс тэтгэвэр тэтгэмж огт нэмэгдээгүй. Үйлдвэрчний хэвлэлийн байгууллагын гол зорилго бол засгийн газарт одоо энэ цалин тэтгэвэр нэмэх талаар шаардлага өгч тэднэртэй одоо хамтарч гэрээ хэлэлцээрт орж хөдөлмөрчин олон түмний эрх ашиг хамгаалах ёстой байгууллага маань байгаа. Гэтэл энэ маань ерөөсөө энэ үүргээс умарцсан учраас бид нар дараагийн шаардлагуудыг хүргэж байгаа. Одоо манайх тийм хөрөнгөтэй байсан чинь одоо ийм болчиход байна. Энэ хөрөнгө нь ингэж өөр ашигтай зарцуулагдаж байна. Засаг төрөөс ийм их мөнгө авсан бид нар энийгээ бас ингэж зарцуулсан гэсэн тайлангаас ил гаргаж тавиач л гэдэг бас бид нар хүсэж байна. Тэгэхээр нийт одоо бас баримтгүйгээр ер нь 8.2 тэрбум төгрөг авсан гэсэн ийм мэдээлэлч гадуур явж байгаа. Энэ санхүүгийн тайлан гэдэг шилэн болгооч. Шилэг данс нь хуульд гараад байх чинь яагаад шилэн биш байгаад байгаа юм бэ? Энийг шилэн болгооч. За 3 дугаарт нь энэ 22 дугаар их хурлыг хамгийн гол нь олон нийтэд хэвлэл мэдээлэл нэгтдээ явуулаач гэсэн ийм л одоо 3 шаардлагыг одоогийн удирдлагуудад хөргүүлж байгаа юм аа. Монголын уйлдвэрчний хэвлэл хэмээх энэ байгууллагыг өөдөн татаад бүтээлчээр аваад явчих манлайлагч хамгийн чухал жинхэнэ хөдөлмөрчдөн хамгаалдаг зах зээлийн уйлдвэрчний хэвлэлийг хөдөлмөрчд